Бүгдээрээ сайн байцгаана уу? За хүүхдүүдтэй эзний өдрийн мэнд хүргье. Өнөөдрийн нүгээр дамжуулаад бас та бүхэнтэй нөхөрлөж байгаадаа баяртай байна. Хамтдаа үг эхлэхээс өмнө Бурханд залбираад тэгээд эхэлцгээе. Хайр ба нэгүслэр дүүрэн Бурхан танд баярлалаа. Та биднийг энэ багалчир насанд маань Библийг өгөөд өөрийгөө мэдүүлж байгаа нэгүсэлтэн баярлалаа. Хүүхдүүд маань Бурханыг илүү их таньж мэдж бас Бурханы хүнээр өсөж төлөвшөхөд та тусалж удирдаарай. Өнөөдрийн хичээлийн эхлэлээс дуусах бүх цаг хугацааг таны моторт татгаж байна. Биднийг хайрладаг эзэн Есүсийн нэрээр залбирлаа. Амен. Өнөөдөр бүгдээрээ ямар хичээл үзэх вэ гэхлээр дэлгэцэн дээр багш нь харуулъя. Исаакийг өргөсөн Авраам гэсэн сэдвтэй хичээлийг хамтдаа сурах болно. За бүгдээрээ эхлээд Библийн Эхлэл 22-ийн 1-ээс 2 дугаар ишлэлийг би уншаад өгье. Үүний дараа Бурхан Авраамыг сорж түүнд Авраамаа гэсэнд Авраам харагтун би энд байна гэжээ. Бурхан чи цорын ганц хайртай хүү Исаакаа аваад Мория гэдэг газар руу яв. Тэнд түүнийг шатаал тахил болгон миний чамд зааж өгөх тэр нэг уулан дээр дахин шатаагтун гэв. За Бурхан Авраам гэдэг хүнийг сорьсон гэж байгаа. За Авраам хэн бэ гэхлээр Бурханы дуудсан, Бурханы сонгосон хүн гэдгийг бид нар мэднэ, тийм ээ. Бурхан Израиль гэдэг үндэстнийг бий болгохын тулд Авраам гэдэг хүнийг дуудсан талаар хамтдаа сурсан байна. За Авраам Исаак гэдэг хүүхэдтэй болсон байна. За гэтэл Бурхан нэг өдөр яасан бэ гэхлээр Авраам хэлсэн хүү Исаака тахил болгоод юу өрөг гэсэн байна. За энэ үгэнд Авраам тийм ээ яаж хүлээж авсан юм болоо? Бас энэ үйл явдлаар дамжуулаад хамтдаа хэдэн зүйлийг сурах болно. За Бурхан Авраам тандаад цорын ганц хайртай хүү Исаака тахил болгоод юу шатаагтун гэж хэлсэн байна. За гэтэл энэ үгийг сонссон Авраам яадаг вэ гэхлээр Эхлэл 22-ын 3 дугаар ишлэлийг би уншаад өгье. Тэгээд Авраам өглөө эртлэн босоод илжгээ эмээллэж хоёр зарц залуу хүү Исаакийнхаа хамт дагуулж шатаал тахилын мод хагалж аваад Бурханы өөрт нь айлцсан тэр газар руу явжээ гэсэн. За Бурханы үгийг Авраам сонссон. Хүү Исаака тахил болгоод өргөх гэсэн үг. За түүнийг сонсонгуудаа Авраам яасан бэ гэхлээр өглөө эрт босоод яасан. Илжгээ эмээллээ зарцнараа бас хүү Исаака дагуулад тахил өргөх газар руу явсан гэж. За хоёр зарц залуу тэгээд илжиг тэгээд шатаал тахил өргөхөд зориулагдах модыг тэгээд хүүгээ дагуулад Бурханы тахил өргөөрөө гэсэн газар руу явж байна. За тэгээд нөгөө газараа хүрдэг. За Библиэрээс харуул Мория гэдэг нэртэй уул байсан ба. За тэгээд уулын доор зарцаа илжгээ үлдээгээд тахилын модыг хүү Исаактаа өрүүлээд за тэгээд тахилд хэрэгтэй гал болон утгыг аваад Мория гэдэг уул руу авирдаг байна. За гэтэл энэ үед Исаак ааваасаа асуудаг. За юу гэж асуусан бэ гэхлээр би уншаад өгье. Исаак эцэг Авраамдаа хандан аав минь гэхэд тэрээр хүү минь би энд байна гэсэнд Исаак хардаа гал мод хоёр энд байна. Харин шатаал тахилын хурган хаана байна вэ гэхэд Авраам хүү минь шатаал тахилдаа зөрүүлж Бурхан хургаар ханган гээд
оюул хамт явжээ. За гэтэл замдаа хүү Исаак нь ааваасаа юу гэж асууж байна? Шатаал дахил өргөх мод гал утга бүгд байгаад байна. Гэтэл дахилд өргөх хураг байхгүй байна. Бурхан юу гэж хэлсэн бэлээ? Хүүгээ өргөх гэсэн байна. За гэтэл Авраам хүүдээ юу гэж хэлж байна? За одоо чамайг өргөнөө гэж хэлсэн байна уу? Үгүй. Бурхан дахилдаа зориулж ургаар хангана гэж хэлсэн байна. За Исаак үүнийг сонсоод аавыгаа дагаад нөгөө уул руу явж байгаа. За. Тэрний дараа юу болдог вэ гэхээр за энэ ишлэлийг багш нь уншаад өгье. Бурханы айлцсан тэр газарт тэд хурч ирээд Авраам тэнд тахилын ширээ босгож мод өрж тавиад хүү Исаакаа хүлж тахилын ширээн дээрх модон дээр тавив. Авраам гараа сунган хүүгээ алхаад утгаа ав. За яг Бурханы дахил өргөөрэй гэсэн тэр газар яасан. Хурч ирсэн гэж. Тэгээд Авраам дахилын ширээг яасан. Мод өрөөд босгосон гэж. Тэрний дараа яасан бэ? Хүүгээ хүлээд яасан. Дахилын ширээн дээрх модон дээр тавьсан гэж. За Бурхан юу гэлээ? Хүүгээ дахил болгоод өргөх гэсэн тийм ээ. Гэтэл яг энэ үгийн дагуу Авраам яасан. Хүүгээ дахилын ширээн дээр тавьсан. Дахил өргөхийн тулд тийм ээ. Амийг нь гаргах хэрэгтэй. Тэгээд Авраам хүүгээ алах гээд яасан. Утгаа авсан гэж. За яг ийм үйл явдал болсон. За гэтэл яг энэ мөчид яасан бэ гэхээр Бурхан Авраамд хэлдэг. За Эхлэл 22-ийн 11-12 дугаар ишлэлийг за би уншаад өгье. Тэгтэл Тэнгэрээс эзний Тэнгэр элч Авраамаа гэж түүнийг дуудсан. Харагтун би энд байна гэв. Тэнгэр элч хөвгүүний эсрэг гар бүү далай. Түүнд юу ч бүхий. Учир нь чи хүүгээ цорын ганц хүүгээ надаас харамлаагүй тул чамайг Бурханаас мэдгэх чинь одоо би мэдлээ гэв. За Авраам хүүгээ тийм ээ алах гээл утгаа далайх үед нь яасан гэд Бурхан Тэнгэрээс хэлж байгаа. Авраамаа гэж. Хөвгүүний эсрэг гаргүй далай гэж. Хүүгээ өнөөж болохгүй гэсэн. Тийм ээ? Чи хүүгээ надаас харамлаагүй. Тийм ээ? Яг л Бурханы хэлсэн үгийн дагуу яасан. Тахил болгоход өргөж байна. Тийм учраас чамайг Бурханаас мэдгэх чинь би одоо мэдлээ гэж яасан. Бурхан Авраамд хэлж байгаа. За Бурхан хүүгээ тахил болгож өргөх гэсэн тийм ээ. Гэтэл Авраам яг тэр үгийнхэн дагуу яасан. Тахил болгоод өргөх гэж байгаа. Яг өргөх гэж байгаа тэр мөчөд яасан Бурхан зогсоож. Үнэхээр л Авраам юу? Бурханы үгэнд уулууртай байна. Хүүгээ хүртэл юу? Бурханаас харамлаагүй гэдэг чинь Бурханд жинхнээсээ итгэдэг юм байна. Жинхнээсээ Бурханаас эмээдэг хүн юм байна гэдгийг яасан. Бурхан харсан ба. Тиймээс Исаакийг тахил болгож яасан. Өргүүлээгүй. За. Тэгээд юуг өргөсөн бэ гэхлээр Эхлэл 22-ийн 13-14 дугаар ишлэл. За бүгдээрээ за багш нь уншаад өгье. Авраам хараагаа өргөн харвал өжих түн нэгэн хуц өтгөн бутанд эврээрээ тэглэсэн байжээ. Авраам очиж тэр хуцыг барьж аваад хүүгийнхээ оронд түүнийг шатаал дахил болгож дахин шатав. Тэгээд Авраам тэр газрыг эзэн хан гэж нэрлсэн учраас хүмүүс өнөө хүртэл эзний ууланд хангагдах болон гэж хэлдэг болжээ. За хүүгээ бол тахил болгож өргөөгүй тийм ээ. Харин яасан гэж чинь
харсан чинь нэг хуц яасан. Хуц буюу хонь утан тэгэлж гисэн байсан. Авраам түүнийг оч бариад хүүгийнхээ оронд яасан. Тахил болгоод бурханд өргөж байна. За энэ гурав юу илэрхийлдэг вэ гэхлээр за бид бүхэн ч гэсэн тийм ээ бурхыг мэдэхгүй гим хийгээд амьдарч исэн хүмүүс байсан шүү. Гим хийж яагаад гарцаагүй юу? Бурхны шийтгэлийг авах хүмүүс байсан. За гэтэл бурхан бидний тийм ээ төлөө юу өгсөн бэ гэхлээр цорын ганц хүү болох Есүс Христтэй илгээсэн ба. Есүс Христ яагаад загалмаа дээр цогцлогдоод нас барсан бол бид бүхний гим нүглийг уучлахын тулд Исаакийн оронд тийм ээ нэг хонь яасан. Дахил болгоод өгсөн шиг бид бүхний оронд яасан. Есүс Христ өөрөө загалмаа дээр цогцлогдож байна. Түүгээр дамжуулаад яасан. Бид нар аврагцаан гэж хэлж байна. За өнөөдөр хамтдаа тийм ээ. За энэ үйл явдлаар дамжуулаад Авраамийн итгэлийн талаар хамтдаа бодож үзнэ. За нэгдүгээрт нь Авраам гэдэг хүн дуулууртай ханддаг хүн байсан ба. За манай хүүхдүүд бодоод үзтээ. Хүүгээ өхүүлэх тийм ээ. Амархан болов хэцүү болов. Мэдээж хэцүү шүү дээ тийм ээ. Гэтэл Авраамд тийм ээ олон хүү байсан юм биш. Ганцхан хүү байсан. Тэр нь Исаак байсан тийм ээ. Гэтэл бурхан тэр хүүг нь юу? Дахил болгоод өргөж байгаа. За аав хүний хувьд, эцэг хүний хувьд үнэхээр хэцүү үг байсан. Хэдий тийм байсан ч гэсэн Авраам яаж юм? Дуулууртай. За Авраам бурхны үгийг биелүүлэхийн тулд тийм ээ 70 гаруй километр явж очсон. За Бершебагаас Мория гэдэг уул хүртэл 70 гаруй километр ба. Энэ замыг Авраам 3 өдөр туулдаг. Тэгээд очиод юу? Хүүгээ дахил болгоод өргөж байна. За энэ Авраам дуулууртай хүн гэдгийг одоо баталгаа байна. За тэгвэл Авраамтай адилхан тийм ээ Есүс Христ ч гэсэн дуулууртай байсан. За тэр нь юу гэсэн үг юм бол түүний хамтдаа харъя. Луг 22-ийн 41-ээс 44-ийг гişн уншаад өгье. Тэднээс чулуу шидэх цайтай холдон өвдөг сөгдөөд ингэж залбив. Эцэг минь хэрв та хүсэж байгаа бол энэ аягийг надаас алгасуулаач. Гэвч миний хүслээр бус харин таныхаар болов гэв. Тэгтэл Тэнгэр элч түүнд Тэнгэрээс үзэгдэн түүнийг тэнхрүүлж байлаа. Тэр зовж шаналж байсан тул маш шаргуу залбирч байлаа. Түүний хөлс нь цусны тусал мэт газарт тусалж байв. За Авраам тийм ээ Бурхны үгийн дагуу хүүгээ өхүүлэх юм үнэхээр хэцүү байсан. Яг үүнтэй адилхан Есүс Христ ч гэсэн загалмаа дээр цогцлогдох нь өөртөө маш хэцүү байсан. Гэхдээ Есүс юу гэж залбирсан гэж байна? Миний хүслээр биш харин таныхаар болов гэж. Есүсийн хүсэл юу байсан? Загалмаа дээр уг нь цогцлогдохгүй байх байсан. Гэвч Бурхны хүсэл юу байсан? Есүс загалмаа дээр цогцлогдох байсан. Есүсээр дамжуулж ил юу? Гимнүгэл уучлагдаж хүмүүс юу? Аврагдах боломжтой учраас. Тиймээс Есүс өөрийнхөө хүслийг биелүүлэхийн төлөө биш, харин Бурхны хүслийг биелүүлэхийн төлөө яасан? Залбирсан. Тэгээд мөн загалмаа дээр ч гэсэн цогцлогдож байна. Тэгвэл Авраамийн дуулууртай байдал Есүс Христийн дуулууртай байдлыг илэрхийлж байна. Есүс юу? Бурхан дуулууртай байхын тулд энэ дэлхий дээр ирж бүхэн төрлөختний гэм нүглийн төлөө загалмаа дээр цогцлогдсон. Бидний гмийн төлөө нас барсан. Тэгээд бид нар аврагдаж байна. За. Филиппо 2:8-ыг
Багш нь уншаад өгье. Хүн төрхийг олсон тэрээр өөрийгөө мөхс болгож үхэлд загал маань үхэлд хүртэл дуулууртай байв. За энэ Есүсийг хэлж байгаа. Есүс хүн болж яасан. Өөрийгөө мөхс болгосон гэж. Бүр тэгээд зогссонгүй загал маань үхэлд хүртэл яасан. Дуулууртай байсан гэж. Авраам тийм ээ. Хүүгээ тахил болов гэсэн тэр үгэнд дуулууртай байсан шиг Есүс ч гэсэн байсан. Загал маань үхэлд хүртэл дуулууртай байсан гэж. За тэгэхээр дуулууртай байдлыг Бурхан таалдаг ба. Авраам дуулууртай байснараа тийм ээ. Итгэлийн өвд эзс болсон. Бурханаар өрөөгдсөн ба. Есүс дуулууртай байснаар хүн төрлөختнийг аврагч болж байгаа. За тэгвэл бид бүхэн ч гэсэн дуулууртай хүүхдүүд болох хэрэгтэй. За бүгдээрээ 1-р Самуэль 15-ийн 22 дугаар ишлэлийг харъя. За багш нь уншаад өгье. Самуэль эзний дуу хоолойг дуулууртай дагхан шатаал тахил нядлах тахилуудаас илүүгээр эзнийг баярлуулах босов. Харагт тун дуулууртай дагхан нядлах тахилаас илүү анхааран үзэх нь утсын өөхнөөс илүү. За эзний дуу хоолойг дуулууртай дагах нь юу? Тахил өргөхөөс ч илүүгээр Бурхныг баярлуултаа гэсэн байна. Бурханд ямар нэгэн зүйл хийж өгөөд тийм ээ. Ямар нэгэн тахилыг өргөснөөр баярлуулдаг юм биш. Бурханд өөрөө юу? Дуулууртай амьдрах юм бол Бурхан баярлдаг гэж. Бурхан дуулууртай амьдрна гэдэг нь юунд дуулууртай амьдрахыг хэлж байгаа бол за Бурханы үгэнд байна. Бид нэр байнга Бурханы үгийг сурдаг тийм ээ. Байнга Бурханы үгийг сонсдог. Зарим хүүхдүүд өөр Бурханы үгийг цээжилж байгаа тийм ээ. Түүнд яах хэрэгтэй? Дуулууртай амьдрах хэрэгтэй. Мөн багш нарынхаа үгэнд юу? Бас л дуулууртай байх хэрэгтэй. Бас эцэг эхэн байгаа тийм ээ. Ах эгчин байгаа. Тэр хүмүүсийн үгэнд ч гэсэн дуулууртай байх хэрэгтэй. Дуулууртай байхыг хараад юу? Бурхан баярлдаг байна. Бурханыг баярлуулахыг хүсэж байна уу? Эсвэл Бурханыг уурлуулахыг хүсэж байна уу? За, манай хүүхдүүд бүгдээрээ Бурханыг баярлуулахыг хүсэж байгаа тийм ээ. Тэгвэл бид нар яаж амьдрах хэрэгтэй байх нь? Дуулууртай амьдрах хэрэгтэй байх нэ. Ойлгосон биз? За. Тэрний дараа дахиад нэг зүйлийг харъя. За. Итгэлэн үйлсээр хүүчэд болтоо гэж. За. Авраам бол Бурханд итгэдэг хүн байсан. За гэхдээ Бурханы үгэнд дуулууртай тийм ээ байж үйлдэснээр яасан. Түүний итгэл бүрэн төгс болж байгаа. За тэгвэл бид бүхэн ч гэсэн Бурханы үгийг байнга сурдаг тийм ээ. Дуулууртай амьдраа түүнийг үйлдэх юм бол бидний итгэл бүрэн гүйцэд болж байгаа. За бүгдээрээ Яаков 2-ын 21-с 22 дугаар ишлэлийг харъя. За багш нь уншаад өгье. Бидний эцэг Авраам тахилын ширээн дээр хүү Исаака өргөхдөө үйлсээрээ зөвтгөгдсөн биш үү? Итгэлэн түүний үйлстэй хамт ажиллаж байсан. Итгэлэн үйлсээр гүйцэд болсныг чи харж байна. Авраам хүү Исаака өргөхдөө яасан бэ? Үйлсээрээ зөвтгөгдсөн гэж. Тэгээд итгэл нь юу гэж? Үйлсээр гүйцэд болсон гэж. За. Бид нар зүгээр л Бурханд итгэдэг, Есүст итгэдэг гэх тийм ээ. Амаараа л хэлээд байх нь юу? Бүрэн итгэл биш байна. Бодитоор юу? Есүсийн үгэнд, Бурханы үгэнд дуулууртай амьдарч түүнийг үйлдэснээр юу? Итгэлээ гүйцэлдүүлж байгаа. Жинхнээсээ итгэдэг хүүхэд гэдгээ юу? Баталж харуулж байгаа. За. Яаков 2:26 дээр ийм үг байдаг. За багш нь уншаад өгье. Учир нь сүнсгүй бие үхмэл байдгийн адил түүнчлэн
үйлсгүй итгэлч бас үхмэл болоо. Үйлс байхгүй итгэлийг Библиэлд үхмэл гэсэн байна. Бидний итгэлд дүүцэх хэмжээний үйлс байх хэрэгтэй. Бурханд итгэдэг хүүхдүүд юу? Өөрчлөгдөх хэрэгтэй. Жинхнээсээ итгэдэг хүн шиг юу? Амьдрах хэрэгтэй гэсэн. Түүнийг үйлс гэж. Тийм ээ? Бурханы үгэнд дуулууртай байх хэрэгтэй. Гимнүглээс хол амьдрах хэрэгтэй. Эцэг эхтэй дуулууртай байх хэрэгтэй. Бурханыг баярлуулдаггүй тийм ээ? Бурханы үзэн яддаг муу зүйлсийг хийхгүй байх хэрэгтэй. Тэгээд Бурханы үгийг тийм ээ? Цээжлэх хэрэгтэй. Магтан дуу сурах хэрэгтэй. Энэ өөрчлөлтүүд юу вэ? Би үнэхээр итгэдэг хүн шүү гэдгийг баталгаа болж байгаа. Түүнийг үйлс гэж хэлээд байна. Тэгэхээр ийм үйлсийг бид нар харуулдаг хүүхдүүд болох хэрэгтэй. Мөн ариун сүнсний үр жимс гэж би. За. Манай хүүхдүүд том болох чинээгээр түүнийг ч гэсэн сураад юу? Илүү зөв, тийм ээ? Ариун, тийм ээ? Бурханлаг хүүхэд болж өсөж төлөвшөх хэрэгтэй. За. Дахиад бүгдээрээ Еврей 11-ийн 17-оос 19 дугаар ишлэлийг багш нь уншаад өгье. Итгэлээр Авраам соригдохдоо Исаакийг өргөв. Амлалтуудыг хүлээн авсан тэрээр өөрийн ганц хүүгээ өргөсөн. Энэ нь түүнд Исаакаас гарсан л чиний үр удам гэж нэрлэгдэх болон хэмээн айлдсан хүн байлаа. Бурхан бол үхэгсдээс хүртэл амьлуулах чадaltaй хэмээн Авраам үздсэн бөгөөд хүүгээ тэр иймэрхүү дүрслэлээр уцаан авсан юм аа. За. Авраам итгэлээр яаж хүү Исаакаа өргөсөн. Итгэл байсан учраас л энэ үйлсийг яасан хийхэд хүрсэн гэж. Бас Авраамын дотор ямар итгэл байсан бэ гэхлээр Бурхан бол үхэгсдээс хүртэл амьлуулах чадaltaй гэсэн итгэл байсан. Хүү Исаак нь тахил болгоод тийм ээ өргөгдөөд үхсэн ч гэсэн Бурхан түүнийг амьлуулах чадaltaй ийм итгэл байсан ба. Бурханд боломжгүй юм гэж байгаа бол байхгүй шүү дээ, тийм ээ. Бурханд бүхий л зүйл боломжтой. Библиэлдээс харах юм бол Бурхан чулуунуудыг хүртэл Авраамын хүүхдэд болгож чадна гэсэн. Бүрэн төгс хүчтэй нэг юм. Ийм Бурханд бид нар итгэж байгаа. Тийм учраас Бурханд дуулууртай амьдрах хэрэгтэй. Бурханы баярладаг, хүсдэг зүйлийг илүү их хийх хэрэгтэй гэсэн. Зоригтойгоор хийх хэрэгтэй гэсэн. Яагаад гэвэл Бурхан өөрөө төгс хүчтэй нэгэн учраас. Бүгдээрээ Галаат 1:10 дугаар ишлэлийг харъя. За би уншаад өгье. Учир нь эдүүгээ би хүмүүсийн тааллыг ирж байна. Эсвэл Бурханыхыг үү? Эсвэл би хүмүүс таацуулах уу? Хэрэг би эдүүгээ хүртэл хүмүүс таацуулсаар байсан бол би Христийн зарц биш байх байсан. За, Шинэ гэрээний хамгийн агуу элч Паул хэлж байна. Би хүмүүсийн тааллыг ирж байна. Эсвэл Бурханыхыг үү? Хэрвээ би хүмүүс таацуулдаг байсан бол Христийн зарц биш байх байсан. Элч Паул тийм ээ? Аврагдсан цагаас эхлээд Бурханы тааллыг хайж амьдэрсэн. Яавал Бурханыг баярлуулах вэ? Яаж Бурханд дуулууртай амьдрах вэ? Түүний төлөө амьдэрсэн гэсэн. Тэгвэл бид бүхэн ч гэсэн ялгаа. Бурхан бол төгс хүчтэй. Бурханыг баярлуулахын төлөө бидний итгэл тийм ээ илүү өсөж, илүү өөрчлөгдөж, бодитоор юм итгэлээр баталж харуулдаг тийм хүүхдүүд болоод амьдрах хэрэгтэй байх нэ.
Авраам тийм ээ. Өөрийнхөө хүслийн дагуу байсан бол юу вэ? Хүүгээ хизээч өргөхгүй тийм ээ. Тэгтэл Бурхны хүслийг асан. Эхэнд тавьчих. Бурхны үгийг юу? Эхэнд тавьчих. Тийм л учраас за үгээ өргөж байна. За энэ үйлдэл нь Авраамыг илүү агуу хүн болгосон. Тэгвэл бид бүхэн ч гэсэн ялгаагүй Авраамтай адилхан. Энэ Паултай адилхан Бурханд таацуулдаг. Бурхны тааллыг ирдэг. Бурхны үгийг юу? Илүү чухал тооцдог. Тийм хүүхдүүд болж амьдрах хэрэгтэй ах нэ. Төгсгөлд нь Матай 6-гийн 33 дугаар ишлэлийг уншийе. Гагцхүү эхлээд Бурхны хаанчил ба зөвхт байдлыг хайхтав. Тэгвэл энэ бүхнийг та нарт нэмж өгөх болно. Гагцхүү эхлээд Бурхны хаанчил ба зөвхт байдлыг хайх. Эхлээд юу? Бурханд хамаарах зүйлсийг хайж амьдраа гэж. Яавал Бурхныг баярлуулж болох? Яавал Бурхны хүслийг үйлдэх вэ? Яаж амьдрвал Бурхан тийм ээ? Таалдаг юм бол, баярлдаг юм. Түүнийг хаагаад амьдрах юм бол Бурхан илүү их өрөөлийг өгдөг гэсэн байна. Тиймээс манай хүүхдүүд эхлээд юу? Үнийг үлддэг, ингэж амьдрдаг хүүхдүүд болоорой. Ойлгосон биз? За, хамтдаа залбираад өнөөдрийнхөө хичээлийг дуусгая. Хайр ба нэгүслэр дүүрэн Бурхан танд баярлалаа. Өнөөдөр бид бүхэн Исаакийг өргөсөн Авраам гэсэн сэдвтэй хичээлийг сурлаа. Авраам Бурханд дуулууртай байж өөрийнхөө итгэлийг Бурханд харуулсан шиг бид бүхэн ч гэсэн ялгаагүй Бурхан таны үгэнд дуулууртай амьдрдаг хүүхдүүд болоход туслаарай. Бид нэр амьдрах явцдаа итгэл маанч өсөж илүү өөрчлөгдөж Бурхан танд таалагддаг, Бурхан таныг баярлуулдаг хүүхдүүд болоод амьдрахад туслаарай. Үлдсэн нөхөрлийн цагийг ч гэсэн таньдаа даатгаж бид бүхнийг хайрладаг аврагч эзэн Есүсийн нэрээр залбирлаа. Амен. За баярлалаа.